За сайн байцгаана. Наа Мөнхбаатар гэдэг би Самарын бэлгийн Монгол дахь суурин төлөөлөгчөөр үйлчилдэг. Энэ 7 хоногт бид Бурхны хайрыг хуваалцахаар Монголын олон хүүхдүүдэд та бүгдийн бэлдэж явуулсан гутлын харцтай бэлгүүдийг хүргэлээ. Төв аймгийн Алтан Бүлэг суманд очоод 30 гаруй хүүхдүүдэд бид бэлэг тарааж тэдэнд Есүс Христийн сайн мэдээг хуваалцаж мөн тэдний гайхамшигт аяллаа сургалтанд хамрагдахыг урьсан. Үүний дараа бид Налайх хот руу явсан. Налайхад очиж бид казак хүмүүс бол лалын шинтэй хүмүүс байдаг. Тэдэнд бурхны хайрыг хуваалцаж бүтлээ харьцтай бэлгийг мөн тараалаа. Бид бас амьд чулуу чуулганд очиж гайхамшигт аяллаа 12 цуврал хичээлээ амжилттай дуусгасан хүүхдүүдийн төгсөлтийн баярт оролцлоо. Хүүхдүүд бурхны тухай таньж мэдээж хэрхэн бурхантай найз нөхөр байх, хэрхэн Есүс Христийн сайн мэдээг бусдад хуваалцах тухай энэ хичээлээр сурсанаа бидэнтэй хуваалцсан нь биднийг маш их баярлуулсан. Үүний дараа бид мөн Баян зүрх дүүргийн 27-р хороонд байдаг амьдралын хүн нөхцөлд байгаа хүүхдүүдэд мөн бурхны хайрыг хуваалцсан байгаа. Тэнд Мөнхийн гэрэлд хаанчлал чуулган байна. Тэр хүүхдүүдийн төлөө үйл ажиллагаа явуулж 7 хоног болгонд тэдэнд бурхны хайрыг хуваалцаж хоол хүнс өгч усанд оруулж үсгийн засаж байгаа. Харин бид тэдний үйлчлэлийг дэмжиж энэхүү гутлын харьцтай бэлгүүдийг аваачиж өгсөн нь маш их баяр хөөргийг авчирч өгсөн байгаа. Самарын бэлэг төслөөр дамжуулан бид бурхны хайрыг монголчуудад хуваалцаж байна. Энэ төсөл бидний хувьд маш чухал учраас та бүхэн үргэлжлүүлэн бурхны хайрыг хуваалцах боломжийг бидэнд олгосоор байгаасай гэж бид хүсэж байна. Та бүхэндээ маш их баярлалаа. Бурхан та бүгдийг өрөх болтугай. Thank you very much and God bless you.